болон хувьцаа эзэмшигчдийн эрх ашигын асуудлаар өнөөдөр зарим байгууллагаас бас мэдээлэл хийсэн юм. 5 толгойн уурхай ашиглалтанд орж ихэлвэл хувьцаа эзэмшигч иргэн 1072 ширхэг хувьцаанаасаа жилд 125440 төгрөгийн ногдол ашиг хүртэх боломжтой гэж тэд тооцож байгаа юм байна. Эндээ 5 толгойн хувьцаа эзэмшигчдээс эдийн засгийн санал асуулга явуулахар болжээ. Өнөөдрийн байдлаар Эрдэнэс 5 толгой компани нийт гаргасан хувьцааны 15%-ийг Монгол улсын иргэн аж ахуй нэгж эзэмших эрх үүсэт байгаа маа. Хувьцаа эзэмшигчээс санал асууя. Хэрвээ ямар нэгэн байдлаар энэ 2.1 сая иргэдийн 2.1 тэрбум хувьцаа, 553 иргэдийн 8.5 сая ширхэг хувьцааг тоосхгүйгээр, оруулахгүйгээр энэ хөрөнгө оруулалтын грэмэн хийгдэх юм бол энэ хувьцаа эзэмшигчд эргээгээд компаниасаа нэрлсэн 933 төрний нэрлсэн үн буюу 1 сая төгрөгөө нэхэмжлэх бүрэн эрхнээ хуулиар заагаад өгсөн. Аль компани асах юм бэ гэдэг асуулт яригдчихэж байгаа. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар иргэд олон төвний саналыг бас Скватрын талбай дээр сонсно. Тусгайсан иргэний тусгайсан санал байвал тэр сандыг авч үндсэн хууль боловсруулах ажлын гисхийнхэнд бид нар бас хөргүүлнэ. 5 толгой хөрөнгө оруулалтын гэрээнд 5 толгойн орд газрыг төшөглөн олборлох, баяжуулах үйлдвэрийг хэрхэн барих, үр ашиг нь ямар байх тухай тооцоо судалгаа дутмаг байна гэж үзэж байгаагаа уул уурхайн сайд асан хурц хэллээ. Хэрвээ дээр дурдсан зүйл ил тод байвал иргэдэд ирэх ашиг нь ойлгомжтой байна гэж тэрээр тайлбарлаж байна. Ямар хүчин чадалтай үйлдвэрийг хэдэн онд ямар хөрөнгө оруулалтаар оруулаад хэдийн хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлээл хэдэн хувийн ашиг олоод ямар зардал гаргаад тэгэл хийх нь байхгүй. Монголын хувьцаа эзэмшигчдийн эрх ашигыг хамгаалах үндэсний ассоциац компани засаглалын үндэсний зөвлөлт эргүүтэй байгууллагуудаас хувьцаа эзэмшигчид 1 тонн нүүрсийг уурхагаас нь 30 амрикт долллараар олборлогч компанид нь борлуулах ногдол ашигын гэрээ хийвэл иргэдэд ашигтай гэсэн тооцоо гаргажээ. Тэд хувьцаа эзэмшигчдийн саналын эрхийг сэргээлэх зорилгоор маргааш нөгөөдөр 2 өдөр Чингисийн талбайд санал асуулга явуулах юм байна. Та үзэгч та бүхэн